чулууны нэг цо хуралдаанаар мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг хийж эцэслэн батлуулах бэлтгэл хангуулахар хуульзан байнгын хороонд шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг төсөлд нэмж тусган төслийг эцэслэн батлах хувилбарыг бэлтгээд байна. Мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийн төсөлд мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэх этгээд нь мөнгөн зээлийн үйл ажиллагааны журмын талаарх сургалтад хамрагдах үүрэгтэй гэж тусгсан бөгөөд барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаатай холбоотой харилцааг анхдагч хууль гарган зохицуулж байгаатай холбогдуулан нэгэнт бүртгүүлэн үйл ажиллагаа явуулж байгаа барьцаалан зээлдүүлэх газрын удирдлага менежерийг нэг жилийн дотор сургалтад үн төлбөргүй хамруулах шаардлагатай гэж ажлын хэсэг үзсэн бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5-р хэсэг заасныг үндэслэн мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Хуульзан байнгын хороо 2022 оны 10-р сарын 26-ны өдрийн хуралдаанаараа мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг анхны хилцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр нь хилцсэн болно. Хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулах үед байнгын орооны гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын Их Хурлын гишүүн цогтоотор Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 22-р хэсэг заасныг баримтлан хуулийн төслийн анхны хилцүүлгийг эцлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 63.6% нь дэмжсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх хуульзан байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.